цөги дээр баясал бүтээж, үсэрдэг жамп дээр дүүлэн нисэж, өндөр нам мушгаа голсуураар адал явдлыг мэдэрч морин тайруулахад инээд хөрөөр бэлхэх. Энэ бүхнийг нэг дор мэдрүүлэх цорын ганц тоглоомын төв бол Есү Кидс тоглоомын төв маань байна. Аюулгүй цэвэрхэн хүүхдэд ээлтэй орчин, хөгжилтэй хөдөлгөөнийг дэмжсэн тоглоомууд инээд хэзээ ч тасрахгүй ад жаргалын өргөө Есү Кидс тоглоомын төв. 1-ээс 12 насны хүүхдүүд зугаацаж, тоглож хамгийн гоё дурсамжаа энд л бүтээнэ. Хаяг байршил Сансрын ийм мартын 5 давхарт байрлаж байна. 30 минут нь 10 мянган төгрөг, 1 цаг нь 15 мянган төгрөг, 2 цаг нь 25 мянган төгрөг, 3 цаг нь 35 мянган төгрөгөөр тоглох юм байна. Есү Кидс хүүхдүүдийнхаа ад жаргалтай орчин, инээд хөрдөө баяр баясгалтай мөчийг эхлүүлнэ. Ингээд Есү Кидс тоглоомын төвд эрхэм хөөрхөн хүүхдүүдээ хүрэлцэн ирж тоглоулаарай. Өдөр бүр өглөөний 9 цаг 30 минутаас оройн 21 цаг 30 минут хүртэл үүд хаалган нээлттэй хөөрдөм хөөрхөн хүүхдүүдээ урин залж байна.